За их хурлын дарга өөрийнхөө хууль заасан бүрэн эрхийн өрөөнд тамгын газрын нарийн бичгийн дарга хинээр тавилах вэ гэдгээ бол бүрэн эрхийн асуудал. Гэхдээ бас одоо цэцээр 2 жилийн өмнө очиод байж байгаа төрийн өндөр албан тушаалтан тэр дундаа эмэгтэй гендрийн асуудал ярил одоо цөөхөн байдаг энэ төрийн өндөр албан тушаалтнуудаас нэг нь суглаад ирчихжээ. Тэгээ санал тавьсан байх, саналыг хүлээж авч байгаа юм байна. Та бас их азтай эмэгтэй дарга нар санал тавьсан санал болгоныг бас хүлээж аваад ингээд энэ бол бас одоо хуульчдад тэр дундаа эмэгтэй хуульчдад бас олдоод байдаг юм аз завшаан гэдэг юм уу боломж биш өх л та. Энэ төвшөнд хүрчинсэн хуульчаар ажилчихсан цэцгийн гишүүн гэж одоо болчихсон гэж хүсэж мөрөөдөж яваа олон хуульч нар эмэгтэй хуульч нар байгаа л баг. Гэтэл та бол одоо харин энэ төрийн өндөр албан тушаалууд донд ингээд хүссэн үедээ тавьсан саналын дагуу очиод байна гэдэг бол бас азтай нэг талаар нөгөө талаар одоо бас ийм одоо мундаг эмэгтэй хуульч юм байна гэж ингэж ойлгохоор байна. Их хурлын даргаас асуухад цэцгийн 9 гишүүн дотор ч харин бүрэн эрхийн хугацаанд дууссан гишүүн байгаа юм билээ шүү дээ. Энэ хүний асуудлыг яагаад оруулж ирэхгүй байгаа юм? Улсын хурлаас томилогдсон субъект их хурл өөрөө мэдэх ёстой. Дөнгөж бүрэн эрх нь хэрэгжээд 2 жил болж байгаа хүнийг суглаад татчихлаа. Харин бүрэн эрх нь дууссан байгаа хүнийг одоо ажлын дуусгар болгоод хуулиа бариад ингээд одоо орных нь хүнийг оруулж ирэх асуудал харин яригдах ёстой байсан юм шүү. Энэ хүний асуудлыг хизээ оруулж ирэх юм бэ? Тэнд бас одоо хууль зөрчигдөөд яваад байгаа асуудал байгаа юм шүү. Гэдгийг л асууя да. Тэрнээс өөр одоо нэр дэвшигчийн хувьд бол тавьсан саналыг хүлээж авч байгаа ажлаасаа чөлөөлөгдөж гэж байгаа одоо юу ярих вэ? Өөрөө хүлээн зөвшөөрж байгаа бол санал болгож байгаа их хурлын даргаас асууя. За улсын хурлын дарга нэм осрын учрал. За хугацаанд дууссан цэцгийн гишүүдийг оруулж ирнэ. Тэгээ хуулийнхаа хүрээнд ажиллана. Тэгээ их хурл 3 цэцгийн гишүүнийг санал болгож томилуулсан. Тэгээд хуулиараа ч гэсэн санал болгож байгаа одоо байгууллага нь өөрөө одоо хүсэлтийг нь хүлээж аваад эсвэл хугацаа дууссан бол дараагийн нэр дэвшигчийг оруулж ирээд томилох ийм хуультай. Тэгээд одоо үе шаттай ажлууд өрнөн. Тэгээд ажил аваад удааг байна. Би юутаач нэг тамгын дарга томилоод ажил руугаа оръё гэж бодож байна. Яг одоо энэ тамгийнхаа бүтэц зохион байгуулалт руу. Тэгээд одоо алдаа гарах хэрэггүй ийм хариуцлагатай цаг үед бол байна. Тэгээд би өөрөө бас хэдийгээр улс төрийн хувьд 3 удаа сонгогдсон байнгын орооны дараагаар ажиллаж исэн. 2 үндсэн хуулийг баталцахад оролцсон туршлага байгаа хэдий ч бас залуу хүн. Тэгэхээр бас залуу одоо парламентын даргын хувьд бас ирэх барьж байгаа намын даргын хувьд ч гэсэн надад бол хууль зөрчсөн үйлдэл гаргахгүй байх. Дээрээс нь би их хурлыг улс төржүүлэхгүй байхаас одоо сэргийлж байна. Тэрнээс би нэг намынхаа нэг нөхөрийг авчираа тамгын даргаар тавьчихна л да. Гэхдээ би тийг хүссэнгүү улс төржүүлэхийг хүссэнгүү би үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх олон намын улан ургалж үзэл бүгд нь тэг шандна. Би парламентын спикерийн хувьд бол тэг шандна. Тэгэхээр миний ард тал энэ тамгын газрын дэг сахиулах үйл явц хуулийн хүрээнд ямар ч асуудалгүй өрнөх ёстой. Тийм учраас одоо би өөрөө хүсэл тавьсан юм аа. Тэрнээс энэ үлзий сайхан даргын буруу зүйл бол байхгүй. Үлзий сайхан дарга их хурлын дарга хүсэл тавихаар гэ шийдвэр гаргасан байх л да. Тэгэд ихтэй бүгдээрээ бас 19-23 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо амжуулах хэрэгтэй. Зөв одоо парламентыг төгөлдржүүлэхэд их л одоо том хувь нэмрээ оруулсан нэмэлт өөрчлөлт гэж яриад байсан чинь одоо сүүлийн үед ер нь энэ 2 үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ 126 гишүүнтэй болсон чинь зөв байсан юм уу гэдэг ийм дүгнэлт рүү өргөж болохгүй шүү дээ. Миний итгэл үнэмшлийн хувьд бол би 126 парламентын гишүүнтэй болсон нь пропорционал тогтолцоо нэвтэрсэн маш зөв гэж боддог. Тэгэхээр би энэ итгэл үнэмшлээ илүү нийгэмд болоод бусад улс төрийн намууд ч гэсэн одоо баталгаажуулах хүрээндээ хуулийн ямар нэгэн зөрчил гаргахгүйгээр
үйл ажиллагаагаа одоо явуулъя гэж би хүссэн. Тэрнээс биш Үлзий сайхан даргын хувьд бол цэцэн гишүүнээс одоо чөлөөлөгдөөд энд ирэх бол хувь хүний хувьд бол маш хүнд шийдвэр. Тийм учраас бас ажлыг эрмэлзэл байгаа учраас бид дэмжиж ажилуулах нь цаашдаа их хурлын үйл явцад хэрэгтэй. За гишүүд асуулт асууж үг хэлж дууслаа.